Remember my shoes. О карко орсон ч нэг ч байт юм л. Чи чинь мараа ууцсан уу? Сайхан. Сая бид нөө банкнаас гарахтай ариутгах гэж байна. Тийм үү? Зочин. Гараа ууч юм уу? Хайт бид нэг ном дээр суугаад авах бүр бүх юм дээрээ сэтэртэй. Үй, ном дээр сууж байгаа юу? Бидээгээр ном авчихсан. Хэдэгэр бэлэнлээ. 10 сарын ихээр л бэлэнлээ. Хөө тэрэн дээр чинь нэг очив. Сайн дунжангаа зүгээр нэг хайцсан юм яваад одоо яг тааж байгаа. Так. Йоо. Нэг цаа борлуулт яасан дэр биш шүү. Борлуулт дэс. Захирлын борлуулт дэр биш. Хэцэр явж ийн. Чадаж байгаа. Өөрөө бас ингэ өөртөө. Чи орой битж байна даа. Миний ангадар тэгсэг ер нь арай юм лээ. Арай юм. Өөдөө орой ч ер нь бас их төвлөрд юм л та ялчихгүй тий. Тий. Ани чамиг орчсон дээр хэдэг вэ? Зөвхөн юм байх бүх онгоцныг арай л. Сүсэнд орж байгаа хүмүүс их ордын л шүү дээ. Тий л үнэ. Тий. Түшүү чи яасан муухан барьд. Бүх онгод нь авдаг тий. Тэгээд би бас хэзээ орох юм бол гэж бодоод усанд орч үзлээ. Байдгүй. Онгтаа орох гэдэг. Арай олгож үзлээ байх. Миний болохоор нэг юм байгаль төр. Байгаль үгүй сайн хүмүүс анаа юу өгдөг гэсэн. Утаа хичих юм. Наар бас өгдөг. Та нар ч өөр юм уу? Чиний амгад яа? Миний ч сайхан хүндрээ сууж. Ингээ сууж ахчих их юм бат шүү дээ. О тийм жимгэр хүндрэт юм уу? Тэгээ энэ нь самт дээр хөдөлөлч. Тэгээ ингээ. Яа бид ч гэсэн өөрөө бодсон. Тий. Арсаг яг би нам юм уншдаг л та. Тэгээ арсаг болохоор уран бүтээл гарна гэхээр одоо сонь юм. Ангад нь орж ирэв гэдэг ингээ сууж ах тий. Аян дугаа яа. Ирвэх. Ингээ сууж байгаа нөгөө нэг нойлын тасны бүх гарчиг мэрчгээ өөрч байгаа тэр дундаас нь тий шууд онтно. Сам артуу тэгээд ч тань хавийн эми яж байгаа шүү дээ. Үгүй манай нойл юм болчих юм уу? Гитар хэрэг удаан байна. Аа самны даа. Гитар хэрэг удаан байна. Оо би зөв оюутны байранд л энийг ч нэг. Оюутан багтаа сурсан уу? Сурч байгаа сайн. Оо тэгвэл сайн сурсан юм шүү дээ. Мондгийн. Сурсаар бас солонгос солонгосоор ярина. Оо хангуу юм жоохон байна. Аа, ток. Наач нөөний нэг залуус гандар гад нэг амар золтдог ахгүй. Аа, тэр биш. Капитан. Ой. Аа, нарукач нь бас өө юм. Аа, яваад өгдөө шүү дээ. Би даа яадаг. Аа, нэг ха, яваад өгдөг юм. Тэ? Бүх юм зөвцөл байна. Бас бүх юм зөвцөл. Бүх юм ах нь өөр хүн. Яс крем байгаад үстэй очих гэсэн үсний зэсэл тийм. Крем мэрэ гэсэн ч солонгос шиг харагдахгүй юм. Крем мэрэсээ даах юм байхгүй гэсэн. Юун крэ, юун хэрэ гэж. Тэгээ гитар уйлуулагч гэдэг тийм гачтай яваа. Оо амар нэр, амар нэр шүү наач. Гитар уйлуулагч тулгаа хэлөө тийм нэр юм шүү дээ яваа. Тэр мэр чинь бодоо уйлаад олоо. Чи ард түмнээс өгсөн нэр үстэй. Тий. Ард түмний. Одоо тий өнөөдөр бидний зорилго бол уйлах. Тэгээ уйлуулж чадахгүй бол тэгээд энэ нэрийг болио. Гитартай хамт уйлч. Тий. Энэ гитаранд бол уйлт юм байна тий. Харин уйлдаг гэсэн хүмүүс тэгээ энэ яагаад байгаа юм бэ ёо. Сайхан санаадгүй харсан ч. Харсан үү? Өгөө. Аа манай хэдий хийсэн кино. Энийг огоо хаяжууд нь бүжиглээ. Гүн хамгийн цаатлах нь энэ гурвтай гурал дараагүй үсттэй юм гээсээ. Цаатал байна. Энэ юм уу те? Баймар байна. Киноны саундтрекуд бол агиг дуулд юм шүү те. Бас багау. За өнөөдөр л юу? Чи яа гурал галдсан байна. Оо. Киноны саундтрек гэсэн дондор нь юм бас клипний хэсэгтэй байна шүү. Оо. Гүйг. Аа, энэ зориг чинь. Яа. Энэ бол дуугийн сонсоход үсэний үнцгээ.
На дуу нь болоод ингэ нэр зэрлэг эротик дуу явж байна. Нороод, нороод, нороод л баймаар байна. Аюу! Тод амар мэддэг байхгүй. Наа дуу чинь нэг ханг аут хийгээл нэг балай юм. Авгалтай гэдэг кино юм уу те? Эхнэрийн эзүүд. Эхнэрийн эзүүд. Авгалтай гэдэг дуу юм уу? Эхнэрийн эзүүд гэдэг киноны саундтрек. Авгалтай. Аа. Авгалтай цаад утгаар нөгөө юу? Ирсэн. Ирсэн гэж юм те? Аа. Ин бит гороо гэж юм бит. Гурууны хөдөлгөөн хөдөлгөөн. Юм хэлэх болгонд нь. Ороо. Аа. Я Арсаныг хөшөө нэг гитараа гаргаж зүр гитара чинь сонирхоо. Харин ерөөсө гаргаж ирэхгүй. Ятаж гаргаж. Би бүр ийшээ татаж гаргаж. Тэгээ нээсэн чи байхгүй. Оо мартчих. Оо гитараа мартчих. Ятаж гитарыг хайж болох уу гэдэг. Тэнийх. Одоо энэ. Наа сэний төвшөөрийн гитараас байна шүү дээ. Оо биш энэ. Хар чин аль эцсийн нүг шин жилээр бодигт явж хагаад халтарч унаад хоошоос аваад. Яг үүрээ явж ирсэн их хэлэхгүй. Гитараа дарж унаад. Оо. Тарч чам аварсан биз дээ. Аварсан. Аварсан уу? Аварсан л юм. Тэгээд энэгээрээ яваад, энэгээрээ яваад. Ямар ч юм боломж байхгүй. Тэгээд ямар ч засрын газар өгсөн тэгээд. Тэр нь би тэр гитарын аягуулсан шүү гэдэг байхгүй. А энэ ямар гитар? Одоо энэ хараа. Энэ гитар байхгүй. Одоо энэ клипэн дээр байна. Чи гитар юм биш үү? Яа гэмүү? Чи гитар удаа нэр өгт юм уу? А энэ биш үү? Биш биш. Альтрууны тэр нь. Энэ угаасаа өөрөө Taylor brand. Нэр өгт юм уу? 6800 долларын үнэтэй. Аа. Тийм үү. Заавал үнийн хэлэх хэрэг байсан ч юм уу. 2800 штар. Надад их мөнгө واخхой айгүй хэцүү. Доллар. Бөө юм болж авсан. Надад биш. Надад их мөнгө гэж бидний их мөнгө байна надад чи. Надад бол юу ч. Яг үлдэх гэж байна. Аа. Төбөөсөө шүсээ юугаа нулимсаа залиглаа шүү дээ. Угаар их мөнгө доогараа нэг ган гэсэн. За яах вэ? Бүр анхцсан тий. За. Манай гэрийн жаврын үргээч нэг ямар туу сонсмор байна? Одоо Оросод маш олон дуу байгаа хөөхгүй гоё цоглог. Гоё хайрын. Чинээс Арюка гас. Арюка. За Арюка. Арюка нэг жоохон тийм дурамжгүй. Мөөг их ёо юу. Ингээ энэ Арюка их гомдолтой байгаа юм чинь. Би нэг гоё. Хай. Үгүй ээ. Үгүй ээ. Мөөг ёо. Аа тэгэлгүй байна. Наа тавьчих чинь бүгд мөөг зүгээд валаж байгаа шүү дээ. Оо. Айгу. Хасан сайн ингээ урал нь яг наалдаж юу яа юм гарсан уу тийм ингээ ингээ хотлоо ингээ кинонд ч хотлоо унсаж чинь үү чинь гүр чинь за ариуна дэлгөөний хоёр зориулж манай орсоог өөрөө зөвхөсөн дууд аа за хайрын тухай дууд болчих гэж байна вау өнөө өг гэдэг хайрын тайрыг ингээ яах тайрыг нүлвс гарна салихч ама даруулж байна нүмер чин болый би үр зүрхээр сарч ама уйтгарлуулж байна сэргэж үгэй би хөгөрөө Зовлон чамай эмрээд байба Халхалж үгэй итгэлээрээ Жаргал чамай гинжигдээд байба Дэвэргэж үгэй сэтгэлээрээ Итгэл чин ширгэх гээд байна Үерлүүлж үгэй би үнэн үгээрээ Ирхэл тавиланда эргэлзээд байна Газарчлаад үгэй хайраараа Нүднэч нүлмэс дуслаа байба Арчаад үнсээ дэргээд чинь
нүглгүй хараа Насан турштанд мандуулж явья чамтаа Нүднэч нүднэс дуслаа бабаа Арчаад үнси дэргэд чин Нүгдүй хайраа Насан турштаа хаант Мандуулж явья чамтаа Үрд чанта хоолоо гарахгүй. Йоо ямар гоё юм бэ? Виктор бүр ийм бол болдог лөө. Харин би 2007 онд оюутны байранд зохиож байсан. Өвгөөгийн өөр хэлээ. Одоо шүлгийн ган бол гэж манай найз бишээ. Би айлгой. Ямар гоё юм бэ? Амар гоё үгтэй гоё юм байна. Итгэл чинь ширэг ширэгүүл уйрлуулж өг юм уу гэсэн юм. Тий. Итгэл чинь ширэггүй. За чи уйрсан уу? Юу яриад байна? Уйрлуулж яах юм дунд. Гитарт ихтэй ингэж гоё дуурдаг л юм байна. Гоё харин засаар тас. Гитар ингэж цосоог бүр амар утгатай юм байна. Гитарны Дахиад уйрлуулад энэ хоёрыг бүр уйрлуулчаач. Аа. Уйлаа гараачихгүй. Монгол буцчаад би энэ дог хамгийн түрүүнд уран бүтээл болж гарганаа гэдэг л нэг тэнд байгаа монголчуудтай их юм. Шин мөрөөд гэдэг одоо энэ дог. Тэгээ 16 оны 9 сард Солонгосоос ирэнгүүтээ шууд энэ дууны хаажилт ороод 16 оныхон намран гарч ирсэн юм. Аа. Мөрөөд л. Яг уу. Юу. Я хогч юу юу хайч цагаан юм шиг. Хаша. Мэдрэмжгүй те. Хах мэдэнд мин ач гэлэлцхад. Хайрын толноос чимшэнэ. Хонгор бүсгүй чамаа хара хорво бит хоёр хослон дуулна дүлгөн чимэн натром шээ дагдаг сэтгэл минь чам руу тэмүүлнэ айлгоот дуу Амьд чамтаа Амьдрын жарга Тайлан байна Зүрх сэтгэлээ мөрөөдөлсөн Зүрлэшгүй чамдаа Би хайртай хайртай Зүрх сэтгэлээ мөрөөдөл болсон Зүрлэшгүй чамдаа би хайртай хайртай Харин төлнөс чи минь биш. Би тэнд сурсан бүрийн сурцсан. Хонгор бүсгүй чамаа хараа. Уугара татчихин да. Хорвоо бит хоёр. Хойлоо ихсэн мэт сүлдө болно. Яудра. Зүрх сэтгэлимэн мөрөөдөл болсон. Чанда ми хайрта хайрта зүрх сэтгэлээ
мөрөөдөл болсон. Зүрхшгүй чамдаа би хайр хийлээ. Но уруулт нь наалтаас олдчих нь. Тэгий ч харин тийм ээ. Шилийг тахилтыг мэддэг. Би энэний тахилтыг л мэддэг, бадг нь мэддэг юм байна. Бадг нь яагаад мэдгүй юм бэ? Ари хүмүүс ер нь мэддэг юм бэлээ. Яагаад мэдгүй юм бол? Хилийг орохоор л өө тийм шүү дээ. Тэгж дэлчгэн л. Энэ ямар нэртэй дуу юм? Мөрөөдөл. Мөрөөдөл. Мөрөөдөл гэдэг дуу. Айцсан томдлогийн дуу. Тийм шүү дээ. Утаагаас бүр 35 6 жилийн өмнө. Тахилт нь л амар үлдсэн биш үү? Тийм байна тий. Нэг тахилт нь орсон жил өө нэрээ тийм шүү дээ. Энэ тийм тайзан дээр дуулах та. За тахилт нь орохоор нэр гинт сансан юм шиг босоод ирвээ та нарыг гэж тгий хэлдэг. Тэгэхээр нөгөө зэрэлч аа за нэгний гач яа одоо босоод. Тэгэл тахилт нь орохоор яг бүжиглэжээс нэгэд зүрхсээ. Энэ гоё байлаа шүү дээ. Гоё тий. Тий аян. Би гадаа нот бас шинэ жилээр нот яагаал зарим юмудаа би орсод дууддаг. За тэр газар дээр ингээд дуулаад нэ тэр юм байна. Орсооч ерөөсөө яг тэгэл одоо энэ дуу тэгээд бас нэг гоё юм хөгжөнтэй дөргөд дуунуудаар ингээд аваачих шинжилээч. Юу яа нэр орсоос одоо нэр өсч дээ дөлгөн номын нэг хоёр дахь номоо бичиж байгаа. Тэнийх нь номныхоо нээлт нь чамаг даалгавсаар өөр юм. Хүлээж авлаа. Чи юу миний нэртэй дуу дуусан болохоор бариад яа. Юу одоо юу ярьчих л та. Миний гитараар чи нэг юу яагач 3 дахь дууг дуулаач. За тийг л да. Дараа нь нэг шинжиж өгөөч гэж. Тийм, миний гитарыг чинь. Тийм, хөг мөгийн бас тий. Тийм, хөг мөгийн чинь. Тэ далмаар нь хөгөглүүлэх гэдэг. Юу яагач. Гэтэл чи шивээдээс авчихсан. Та их гэхдээ энэ хоёр наа хоёр чинь гитараа тоглол нэг тоглол. Хаяа нэг салхиороос тоглол. Зүгээр илтгий. Хаяа. Тэ чиний хажид тоглол нэхээ санаа зов. Иччлээ. Иччлээ. Хаа бисэн шивээдээс ширээл ирсэн. Энэ хоёр юу явах хаа? Энийг дарах гэсэн чи гитар нөөрэө дуурахгүй те санаа зовоо. Тэ. Тэ гитар дандаа зөндөө хэлсэн те. Дуурач. Нөө хатаа нэг уудглаа. Нөө салхад байдаг. За төшөөхөн гитараар юу яая? Аа том утгагүй миний нэг шинэ дуу гарах гэж байгаа юм. Аа за. Аа first listener. За та тийм та. I'm sorry. My program lang over the portfolio. Yes, I'm sorry. Аа! Wow! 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 니 샤샤마! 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 지금 랜드는 울울 때 미쳐. 아름대. 기타 다 함께 했지. 쟤는 벌써 봤어. 이튿니 또. 쟤. 2 살이 오면 약 적화수 문대 놀자 타라. 테 흠 스티글은 흐르고 약 미니 기타라 도 돌아. 되게 테 돌아졌은 도가 미니 도니 세르게지 돌아올 아와라. 와우. 되게 이 도가 다나라서 믿는데. 자. 자, ямар хүн төвшөрсөн таацгай. За, таац. Мөгий мөгий. Төвшөрсөн нь. За, сонсож байгаа сонсгчдээ харуулъя. Усны шууд гангонсаа өрндүүлээ. Утга таацгай. Учир тойлцсон миний сэтгэл. Ухаан тэж мэн үгэлэгнэ намрын хонгор сайлэгчи намайг төлөөлж ээжд мэн очоод зүм билгээ мэн дэх хүндэж зуучилж өгнө хайр тэж мэн сэтгэл хөлөх энэ хэн дуугаа Сэвшин бүлэг салхаар хүлвлээ Их нутгийн минь талаар ирчлээр Илдрэлтэй чид минь хүрээж Заяа тавлингийн ирхээр хатсанч Зодгүй мөч заавал хүрлээ Зон баяр гисэн учирлээ Зуучилж өгнөө хайр дээж идмээ арчрашгүй цэцтэй санийх чам. Дууг нь аллаа ихтэй те. Нэр энэтэй амар гоё дууштай. Эрдэнэ болсон энэ рэлтэй чи
Энхэн орчлонд хүчин дурсна. Эхэн сэтгэлээр таач хүүгээ санана. Ээж минь сэтгэлээ бүү зовоо. Намгийн хонгор сайдэг чи. Намай төлөөлж ээжэд минь очоод. Энхний хүүгийн мэндийг хүргээ. Эхэн сэтгэлийг тэнийг бээрээ. Заяа талингийн эхээр хатсанч. Золгох мөч цаавал бүрдэнэ. Зол баяр гэсэн хочхорлыг. Цочж өгнө хайртэй чэдэмэн. Намын хонгор сайг чи. Намайг төлөөж ээжэд минь очоод. Зүн билгийн мэндийг хүргээд. Цочж өгнө хайртэй чэдэмэн. Рум бол за рум бүжгэх юм уу? Дөрүүлээ бүжгэх юм бол орсон бол румбо тоглож өгнө. За за дөрөө бүжгэлээ. За энийг дандаараа бүжгэлээ шүү дээ. За окей. За. Эхлэн мөөгийн эхлэн. Эндээс өөр бүжин мэддэг шүү дээ. За явж шүү явж шүү. Румба гэдэг чинь ямар бүжиг вэ? Чи байж. Тухай. Чи хар нуух. Эй, ай, таза савхад бэлдээ. Аа, ёо, юу таза савхад. Ямар дууны стилээр алгадчих вэ?
Ромба юу? Ромба. Ай зөв айхын дээр яа. Тэн ромба толгсон. Өөдөө татсан. Ачаа зүр. Бүгдээрээ уу бра. Дондор нь бра. Ромба толгс. Ромба тол. Жохон зодоо хийх гэдэг юм бол тэгэл румбод болно шүү гэж. Йоо. Чи чи амт. Чи чи та дараа нуу. Сэтгэл хайж дээ. Атлаа дээ шүү. Ой яа. Яст тавай уу. Сайнх шиг тэг. Сайнх шиг тэгээд нэг хэдэн минут нэг 5 минут румбод болоход хүн дуугаа. Насаараа румбо болсноо. Би дахид тахгүй. Ромбоч тавьчих гээд. Ромбоч дөө. Хөөртөөс. Яа, саний аяыг тоглочихор гэдэг. Бүр сэргийг ачлаа шүгур штэ гоо. Харин тий. Штэ бүр. Бүр турцсан хулаа ачмаа. Хоёрыг ялтал байна. Тэгээд бид хоёр бас нэг уулцсных киноны хамт олондоо бас энэ завшааныг далимдуулаад. Аа. Нарны жимихэндээ сайн байна уу? Яг ингэж хөтлөдөг үү? Аа. Нарны жимихэн сайн байна уу? Хар нараа. Эх киноны хамт дог могит хамт бас гоё аялмаас болох болоо. Нарны жимихэд дог. За. За. За явлаа. Төрийн алтан гац олонд соёлын дэрэн ажилтан дуучин жүжигчин Александрын төгс хоёрын үг аяа. Нарны жим киноны саундтрек онцоо. Онцоо гэдэг нь. Нарны жим. Намрын өнгийг усах сэтгэлийн бороонд найдс минь дурсан жимийн сануулан ирээч эргэлтэн шуурах салхинд орзалунасаа хийсгэж олон нами хүүгүүд мөр зэрэгтсэн онжавууд их ормын амгалан байг эр цэргүүд алхаад марш Их орны хон төлөө бүсгэрийн чиний төлөө халуун ам зүрхэндээ чин зорилго хадгалж аюул бүхнийг сүрсөөр нар мандах зүг архан аз жаргалтай амьдрал минь маргааш өгтнэ Урсгал ус шиг амьдрал өнгөрөвч Учрах тавлантай онжоо андамын Тэр тэх онжилүүдийн итгэлээтэсэр Тэври андамын чамаа Уулзах мүчлөө Их ормын амгалан байг Эр цэргүүд алхаад марш Их орны хон төлөө бүсгүй минь чиний төлөө Халуун ам зүрхэндээ чин зорилго хадгалж Аюул бүхнийг сүрсөөр нар мандах зүг алхан Аз жаргалтай амьдрал минь маргааш өгтөнө Эрхэм урандаа Аа. Эрхэм урандаа. Юу гинэ? Ахын захаасыг өөртлөж алхах дүү минь. Ар араасаа хөөрөх цува эр зоргийг дагуулна. Үй үй баатрууд түүхийн хуудас эргүүлж энэ бүхэн тангараа өргөсөн онжоо бидний дурсамж. Их ормын амгалан байг Эл цэргүүд алхаад Маш их орны хон төрөө Бүсгүй минь чиний төлөө
харуун харин зүрхэндээ чин зоригоо хадгалж аюул бүхнийг сөрсөө нар мандах зүг алхан аз жаргалтай амьдрал минь маргааш шиг ухтанаа. Монгол улсын төлөө зүрхэн аа